Нэг секунд дотор дууг та Мамо Нашир episode 4. Би зохиолын дуу таашиж Би байгаа бүр юм уу? алаа хийсэн. Юу писта зохиолын рэпер 113. Ice-Top-ийн дуу байна гэж бодохгүй юм. За. Энэ хамрандаа наац юм яг ажилт юм уу чаад? Сайн байна уу? Дуучин Анаа байна. 13 гэдэг rapper. Тэгээ хоолой Хүүхдийн сөөгөөгүй байгаа. Хүүхдийн дуучин. Хүүхдийн дуучин. Okay, dude. Тэгээ бүх хүмүүс төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Энэ хүнийг Маралжингоо гэдэг Хоолой. хоолой нь сүйчихсэн байгаа. Тиймээс намайг уучлаарай. За бид бол Gang Pay гэдэг хамтлаг байна. Намайг Баянаа энэ залуу Гангаа гэдэг. Тэнгидэн чадгаа тийм гоё юм уу те? Нэг дугаар дуу. Ла ла ла. ла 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 ла. I stop ла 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 ла. Татар. Татар те. Татар. Татар ардын багш. Оо. Оо воо воо. А тийм шүү дээ. Байж энийг үдж та мэн бас өөрийнхөө бас те мэдлэгээ сорих юм биш лээ. Мэдлэгээ шүү дээ. Мэн надад дуу мэддэг юм болов. За чаа ч гэсэн мэддэг үзнэ л дээ. Нэг лайкаа дарч та. Аа, ардын багш татар. Тийм байна. Мэн таах юм байна, таах юм байна. За ардын багш мэдэхгүй те. Сая дууг нь бол мэдчихэв. Хичээл хичээлдээ би муу. Хараад эцэн эфир дүрсэн дэвтрийг минь харах уу? Ардын багш. Ее! I stop ла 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 гэж дуу юм. Үгүй I stop-ийн дуу байна гэж бодохгүй юм. Ла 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 гэж дуу байхгүй. За. Би харах уу? Хоёр дугаар дуу. What the fuck? Саяын яасан яг энэ for what? Хоёр дугаар дуу. What the fuck? Bumper beat. Аа ямар Вү? Би бодсон чинь үгүй. Яг можи? Аа. Бамбар. Мэдэхгүй. Oh! Би нөгөө нэг бондгоор Надыг шах. Тий нөгөө хөөрхөн би тэрний баг үгэлтийн чийжлэх гэдээсэн юм ба тий нөгөө тороогоо штэ. Чи нэрийг мэдэж байгаа юм уу? Нэрийг мэдэж байгаа юм уу тооныхаа? Би бондгор. Shit. So bad. Мөнх тунх бамбар. Ба ба бамба. Гурав дугаар. Юу вэ? Ээж шаасан. Жавхлангийн л дуу байх тий fuck. No? Morning Star. Харанга. Чи миний хараалын үгийг нь хасаарай заа. Битгий хасаарай. Ээж шаасан. Аа, Жавхлангийн Жавхлан ээжийн минь чанасан цай. Нэрийг нь ёстой мэдэхгүй юм байна. Үнэн мөнхөд эх орон. Үгүй. Гэж аахгүй тааж маа. Жавхлан ээжийн чанасан цай. Шээ. Ээжийн минь чанасан цай. Өө, тийм байж тээ. Тайм. Уугаад суухад. Манайхан нийлэж авах юм бол нэлээ хүчтэй. Дөрөвдүгээр дуу. What? За мэдэхгүй. Цагтаа тэр бүсгүйд гуйраа захиалж явсан үзэсгэлэн гоо мөн үү? Дэлгэр мөрөн. Аа. Цуг далсан. Үгүй шүү дээ. Би доорно шүү дээ. Дэлгэр мөрөнгийн бороо эргэлтийн дуу байна. Оо, бороо эргэлт юм уу? Яаж энэ дууг мартаж байгаа юм бэ? Яа. Дэлгэр мөрөн. За мөн байна. Дууны нэрийг авъя. Бороо эргэлт гэж. Ой нэ энэ гэхдээ таасан шүү. Хэзээ байсан. Сая. Өвлийн чөлөөний наранд бүлээ. Бид хоёр хэдэн жил Марс дээр байна. 5 дугаар дуу. Бороо. 5 дугаар дуу bro. Ой. Бороо. Жавхлан. Хэлээш. Үргэлж хамтдаа I stop. Мөн байна. Мөн байна. Аймар мэддэг шүү дээ лээ. Эхний ганц хоёр дээр л ойлгочих. Юу юм бэ Заяал? I stop ойлгохгүй. Өө тийм штэ. I stop үргэлж хамтдаа. Үу за ямар хурдан юм бэ? А үргэлж хамтдаа. Ингэж ингэж. Нэна би ч хэлжгүй ямар тийм юм. Бүр караоке бүр кодыг цээжилсэн байж тээ сая ихтэй боллоо нэ. Одоо ямар дуу явах гэж байна вэ, Стрелка? 6 дугаар дуу Белка. За чиг шиг. Мэдэхгүй. Мэдэхгүй энэ бол мэдэхгүй дуу байна. Энэтхэг дуу гэж хулаалаа тагсан мэдэхгүй. Тэгвэл завгүй завгүй гэдэг дуу заяо. Тийм чи хэний хэлээ? Луу я. Я. Дууны нэрийг авъя. Завгүй. Би Нэг чи завгүй, хоёр дахь завгүй юм уу? Сорцтой. За юу ч гэсэн дарч. Окей юу? За болоо штэ окей чи. Ийм аятай өөр хэн байж болох вэ? Би чи Лууя гэж юм. Хошин шогийнх юм уу? Хоол ш юу 22 сая views. Та ийм дуу сонсдог юм уу? What? Олон өдөр боллоо. Үргэлж завгүй байлаа. Уулзах зав гарлаа. Уулзах сайхан яя. Яах юм? Гаригийн өдөр боллоо. Гаригийн өдөр боллоо. Гараад ирдээ та нар. Гараад ирдээ та нар. Гэтэ зүгээр шал инээдтэй санагдаад мань тавьж магадгүй юм байна те найзуудаараа цугласнаа. Тэ. Тэрний хүмүүс 22 сая хүртэл үзчихэж байгаа юм те та. What the fuck? That's crazy, man. А энэ завгүй гэдэг дуу. Манай ард түмэн. Охид надаар завгүй, орой болохоор завгүй, лагер завгүй, лифтэн завгүй, гадаа завгүй, гэрт завгүй, тэрж завгүй. Би яагаад хоёр бүксийн л хараад байгаа лээ? Санз завгүй, гачурд завгүй. Чиний дээр би завгүй. Миний доор чи завгүй. Сэтгэл санаа тавгүй. Man ийм дуу хийх юм байна. Fucking easy, man. Гаригийн өдөр. Ее! А за Лууя завтай өдөр. Гаригийн өдөр. Оо. What the fuck? Тийм шүү дээ. What the fuck, man? Долоо дугаар дуу. Юу юм бол? I know this shit, man. I'm not reading chat. За уншсан юм. Монгол swag гинэ. Танд өрөөлөө бас уучлаарай. Мөвжи түүх. Юм уу нади. Ям OG. Бид Монгол. Мөвжи К swag. Юу гэдэг? Хэрмэл жүжигчин киноны дуу. Гэхдээ дууны нэрийг авъя. Монгол swag. Хамтарсан. Мөвжигийн юуны хэрмэл жүжигчдийн OST official soundtrack. За ямар нэртэй дуу вэ? Монгол swag. Хэнтэй хамтарсан бэ? Сүүлийн хариулт. Жонон. За баярлалаа. Жонон. Аа. Яа, за. Жондо boys. Монгол swag. Yeah. Ээ. Дуу амжаасаа. Энэ таны бургерийн газрын сурталчилгаа байж болох байсан. Okay, dude, okay. I get it now. Дараагийн дугаараас одоо реклам талаа шаших юм дээ. Хосмороо. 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 Бараг тэгэж явах араас нь. Хазар дарах хүлэг минь хосоороо мөн үү? Аа, Энэ чи юу мөн байна. Хослон дуу юм. Энэ юу дуу бэ? Би дууг мэдээд ах юм. Чулуун цэцэг хосмор. Ханилан учрах тавилан хосоороо харших дөрөөний уян Энийг би яаж мэдэх юм? Энэ бүр хаа сонссон юм болоо? Тэр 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 хосоороо. Би угаасаа эндээ амар муу гэж чамд хэлсэн шүү дээ. Би итгэж байгаа шүү. Бид итгэж байгаа шүү. Чи л олимпийн За найдвар. үгүй нээрээ үнэхээр мэдэхгүй байна. Энэ хоёр чинь нөгөө нэг хос дуучид штэ. Бадралмаа Оюунбат Бадралмаа. Хосоороо. Хосоороо. Уучлаарай ах нь ахаа болоочлаа. Манган болооч. Үгүй. Энэ хаа сонссон юм бэ? Хошин шог дээр сонссон дуу байна. Ямар хошин шог? Би хошин шог үзэв амар удаж шин. 9 дугаар дуу. 9 дугаар дуу. Аа. Оо байж л та. Аа. Нэнэ нөгөө Монгол киноны дуу. Нинэ? Гойлонго. Хамтарсан нэлээ. Би санадаг Нинэ Монголын саундтрек Гойлонгоо. Мөн байна. Энд хамтарсан. Чадахгүй би дарлаа шүү. Мөнх. Батбаяр. Аа, хамтарсан хүн бүр аймар шат штэ. Санаа шаалаа. Энэ бүр аймар дуу штэ. Нэг ах байд юм аа. Алтан жаргал гинэ. Тэнгүүтээ нэг юм аймар upbeat юм хурдан хэмнэлттэй ингээд beat ороод ирчихэнгүүт ер нь бол гэхдээ зохиолын дуунууд ийм болчихсон байхаа уртын дуу моонууд яг ингэж орж тэгээ орчин үеижүүлнээрээ энэ нэг сонсох хаа. Тэгээ юу Gen Z Gen Alpha Alpha хүртэл сонсноо энийг бол. Энэ аймар дуу байсан. Мм. Нөгөө хин Ояна сандарсан чи яатсан шүү нөгөө манай нөгөө хайлсан марушин шиг дууг дуулдаг. Цөөн цаглаа. Хайлсан марушин шиг. Алтан жаргал. Аа тийм штэ. Ее. Аа. Нинэ Алтан жаргал. Гойлонгоо тэгээд киноны дуу Single Ladies-ийнх. No. Манай артист маань болохоор oh fuck би яагаад ийм тэнэг юм бэ? Яг хэрэгтэй дандаа жаргал хэрэгтэй. Гойлонгоо дарсан штэ түрүүн. Ярьж байхад нь дарж Би байлаа штэ. Гойлонгоо киног нь хэлсэн штэ. Нөгөө Алтан жаргал ч манай найз. За за уучлаарай энэ аюу. No. Women. What the fuck, bro? Наа чи нөгөө Сэрни яс байх хэвээр юм шүү. 10 дугаар. Hip hop Намаа дага цэнг. Лумино намаа дага цэнг. Тэг би угсаа Лумино өөр дү мэдэхгүй л хэл та. Уус намаа дага цэнг. Лумино. Hip hop Лумино. За. Өө гэснээ мэдгүй лээ. Юу лээ? Байж байгаарай. Юу лээ? Шүү. Hip hop Lumino. Рэп болсон MCB. Fuck. Намайг дага цэнг. Диско диско гэж юу лээ? Намайг дагаа цэнг. Аа, Тэгвэл чи энийг мэдэхгүй байна гэж Диско диско ч гэж ёо. Люмино. Намайг Намайг дагаад. Цаасан өгчгөө. Яа, надад өгөхгүй бол би чамайг. Яа. Комедиан Ангаргийг суулгамаар байна, харин шоронд Оюун-Эрдэнэ суулгамаар байна. Манай Наки суух юм бол айгүй хурдан таана. Мэр комо форматлсан мэт soundboard алгаа. Цаад чинь өөрөө нэг хөгжим хийдэг хүн сонсгол үнэхээр сайн. Тэнгүү тас тас гээд орж ирэх байх. Яа, Ариунаа ич бүр надад хамаагүй дээр юм нэр шүү. Ариунаа ич бол үнэхээр үеийнхнийгаа ч ялна, миний үеийнхнийг ч ялна, дээшээгээ ч сайн мэдчих байгаа. Яа болоо шүү дээ мэдэхгүй шүү дээ. Биднийг алаач. Би Эстрийн шинэ ахыг суулгамаар байна. Гоё зугаатай байлаа. Үнэхээр хөгжилтэй байлаа. Би угаасаа сөн хоолойтой анх оролцсон. Тэрнээс авахуулаад гомдолтой. Гоё юм байна. Нэг секундэд бас авхай самбалж чаардсан сайхан нэвтрүүлэг байна. Тэгээ энэ хүмүүсэд оруулдаггүй юм байл шүү дээ. Тэгээд асуугаа үдчил байгаа л үү дээ. За. Зүгээр өөрийгөө хэр санаж ийн. 113-ийн хажуу талын эмэгтэй хүү. Damn, really? Маралжингоо шүү дээ. Зүгээр дэлхийгээ тааж байгаа шүү дээ. Ер нь тэгэл юм дөхүүлж гин үү гэж боддог л шит юм байна. Нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан та бүхэнд бүгдэнд нь баярлалаа. Өдөр болгон хүүхдийн хүчирхийллийн эсрэг тэмцэцгээе. Маамуу наашир нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт дуучин Ану, дуучин Баярцэнгэл бид Дуучин Ану, дуучин биш үү нэмэгтэй. Хоёр оролцлоо. Тэгээ сайхан хөгжилтэй. Гоё хэдэн минутыг өнгөрөөлөө. Маамуу наашир Маша бавга хоёр байлаа. Гаг бай хамтлаг байлаа. Баянаа дуусаа шүү дээ. Энэ бол 113. 10 сарын 10-нд амархан цомгоор уулзацгаая. Yes. Энэ бүгдийг үзэх юм байна. Энэ this content is so good. Nipsak, well done, man.